За. Хуулийн төслийг дэмжиж байгаа. Тэгээд манай боловсруулалт соёлын шинжилгээ спортын яам өнгөрсөн 4 жил засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт туссан салбарын бодлогыг хуулийн хэрэгжилтийг хангаж ингэж ажиллалаа. Үнэхээр энэ удаагийн бүтцээр орж ирж байгаагаар бол одоо ингэ соёлын яамыг бас шинээр эмхлэн байгуулж байгаа нь бол туйлын цаг үеийн олсон асуудлаа гэж үзэж байгаа. Сүүлийн маш олон жил соёл спорт гэдэг энэ хоёр салбар бол үндсэндээ бол дандаа нэг яамны хавсарга явсаар ирсэн. За энэ төсвийн хуваарлалтанд байнга нэг тийм орхигдсон маягтай ингэж явсан. Манай соёл урлагийн салбарынхан бол маш их баяртай байгаа. Өнгөрсөн 4 жил ерөнхий сайдын ард иргэдийг соён гэгээрүүлэх аяны хүрээнд соёлын салбарын хөрөнгө оруулалтыг түүхэндээ байгаагүй хэмжээнд ингэж нэмэгдүүлж маш олон бүтээн байгуулалтын ажлуудыг зоригтой эхлүүллээ. Төрөвчөөсөө одоо ингээд ажил хэрэг болоод ингээд явж байгаа. Соёл урлагийн салбарын ажилтан албаагчдын нийгмийн баталгаа цалин хөрс түүхэндээ байгаагүйгээр нэмэгдсэн. Үнэхээр соёлын яам байж ийж энэ ард иргэдийг соён гэгээрүүлж ийж даяаршиж байгаа энэ дэлхийн ертөнцид Монгол хүн монголоороо үлдэх, Монголын соёлыг дэлхийд таниулах энэ гол ажлыг нуглах тусдаа яам байх нь зүйтэй гэдэг дээр бол салбарын сайдаар ажиллаж байсан хүмүүс бол энэ дээр бол байр суурь бол бүрэн дэмжиж байгаа гэдгийг илэрхийлье. За биеийн тамир спортын улсын хороо байгуулж байгаа. Ерөнхий сайд бүрэн ивэл дороо авж байна гэж харж байна. Эргэжил олимп болно. Тэв дэлхийн бүс нутгийн маш олон тэмцээн уралдаан болдог. Ерөөсөө энэ дэлхийд чинь соёл урлагийнхан маань спортынхан маань л одоо төрийн талбаа мандуулж монголчуудыг бахархуулдаг, оомгшуулдаг, монголынхоо нэрийг гаргадаг ийм гол салбар байдаг. Аль ч улс оронд тэр агуулгаараа одоо улсын хороо байгуулагдаж байна. Энэн дээр бол ерөнхий сайд ивэл дороо шууд өөрийнхөө удирдлагын дор авчиж байгаа болохоор төсөв төлөвлөгөөнөөс нэхсүүлээд бас анхаарах байх гэж бодож байгаа. Яагаад гэвэл ямар нэгэн яамны харьяанд байж ийж хавсарганд явж ийж ингээд нэг хөрөнгө оруулалтын асуудал шийдэгдэг. Тэгэхгүй бол ингээд нэг тусдаа агентлаг гээд ингээд орхигдчихвээ гэдэг ийм болгоомжтой бол бас хүмүүст байдгийн. Тэгэхээр энэ дээр бол тийм асуудал гарахгүй байхаа. Манай биеийн тамир спортын салбарынхан маань бол маш их хүлээлттэй байгаа. Энэ улсын хороо байхдаа бас маш амжилттай ажиллаж байгаа. Энийг бол сэргээж байгуулж байгаа бол зүг зүйтэй болж байна гэж үзэж байна. Зүгээр ер нь бол энэ хууль бол ингээд батлагдлаа гэхэд дараа нь засаг сайжруулах юмнууд гарна. Манай боловсруулалтын салбарын одоо ингээд тэргүүлэх юм дээр боловсруулалтын тогтолцоо хөгжүүлэх асуудал гэж орж ирж байгаа. Энэн дээр бид нар бас ярьсан, хэрэг хэрэглэхийн даргатай оюурын сайд бид нар бас ярьсан. Ер нь явандаа засаг сайжруулах боловсруулалтын тогтолцоо гэдэг маань өнөөдөр бас жаахан засаг сайжруулах шаардлагатай байна. Сургуулийн өмнөх боловсрал, ерөнхий боловсрал, дээд боловсрал гэдэг дунд нь мэрэгжлийн боловсрал гэдэг юм нь өөр яамны харьяанд явчихад байгаа юм аа. Тийм болохоор энийг ер нь засаг сайжруулж мэрэгжлийн боловсрал бол мэрэгжлийн боловсруулалтын сургалтын байгууллага болохоос биш хөдөлмөрийн байгууллага биш ээ. Энийг бол би маш олон удаа ярьж байгаа. Явандаа энийг нэг тогтолцоог нэг бүрэн болгож боловсруулалтын тухай хуулиндаа өөрчлөлтийн оруулж ийж засаг сайжруулах шаардлагатай байгаа. Энийг ирэх 4 жил бас боловсруулалтын талаар ажиллаж байгаа гишүүд маань хамтраад зүтгээд хуулинд нь өөрчлөлт оруулаад ингээд хийх бүрэн боломжтой гэж ингэж үзэж байгаа. Ингээд энэ удаагийн бас 20 оны сонгуульд ард иргэдийн зүгээс гарч байсан маш олон асуудлуудыг энэ засгийн газрын тухай хуулийн бүтцээр ингэж орж ирж байгаа салбар байгууллагууд, яамдууд бол энэ мөрийн хөтөлбөртөө засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөртөө бүрэн тусгаад хэрэгжүүлэхийн төлөө ажиллана байхаа гэдэгт итгэлтэй байна, дэмжиж байна.